сайн байна. Манай Mens подкаст хамгийн анхны бүгд тест ингээд дугаар маань ингээд эхэллээ. Тэгээ энэ хүү подкастыг бид нар бас залуучууд хоорондоо сага ярилцаад бас хоорондоо мэдээлэлээс хаваалцах юм аа. Тэгээд өнөөдрийн подкаст нь болохоор 3 залуу ярих гал бүрэлдсэн ирсэн байна. Тэгээ сайн байна уу? Сайн байна уу? Хаа. За тэгээд юу нэг та хэд сонирсоо юу яцгаана? Ажил төрлийн тавлаг үсттэй. Тэгэл өдөр чинь ажлын тийм даваа гарч болж байгаа. Тэгэл бүгдээр яг ингээл яг үүснэ нэг ажлын эхний шинэ 7 хоног эхлэхээр чи ажлын эхний өдөр бол ингээл миний хувьд чинь ингээд яг 5 дахь хүртэл те ажлын яг энэ хоногуудыг яг ингээд төлөвлөлөөд бэлтгэл ажил. Тэгэхээр би яг өөрөө нэг тийм баригдсан ажил хийдэг болохоор өөртөө яг 5 дахь хүртэл бэлдэж чаддаг. Тийм тэгэл өдөр ямарчлан бэлтгэлтэй явж байгаа. Тэгээ найстагч уулзаад нэг юм орчоо сууж байна. Сонирхолтой байна. Тийм. Найз бол амралт авчихсан. Өөрөө ч юу ямар хөөд даваа. Миний хувьд бол яг 7 хоног аюулгүй жигд явуулдаг шүү дээ. Ажлын 6 хоногтой болохоор хагас өдөр ч ямар ч юм амралтын өдөр биш. Тэгээ олонхоо дагаж амраад. Одоо заримдаа бүх өдөр ажлын өдөр юм шиг, заримдаа бүх өдөр амралтын өдөр юм шиг. Одоо бас ийм болцсон байт юм биш. Юу нэ олон жил ажилласан ч юм уу. Юу нэ нөгөө ажлын өдөр хамраад амралтын өдөр баг ажилладаг ч юм уу. Тиймэрхүү юмуд байдаг болсон. Миний хувьд ч юм болохоор ер нь даваа гараг бол тухайн 7 хоног ямар хөө байх нэг гэдэг харагддаг. Даваа гараг ер нь завгүй байх юм бол тэр 7 хоног ерөнхийдөө их завгүй байдаг ч юм уу. Тийм байдаг. Тэр чи өөрөө тэгээд яг хагасаа бүцэн гэлтгүүл ерөнхийдөө ажилтдаг бизнесээ байгуулж байгаа бас хагасаа бүцэн өдөрсөн бас зогсох их бас бидэнд байхгүй байна. Тийм байна. Тэгэхээр өнөөдрийн бидний хоорондоо зөв ярилцсан юм болохоор ер нь entertainment хэрэгцээг яаж хангаж байна? Хаанаас энэ одоо өөртөө чөлөө цаг одоо энэ зүйлийг одоо кино үзэх ч юм уу 6 цуулж юм. Ер нь энэ тал дээр ер нь ямар хөө санаа бодолтой байна. Хаанаас энэ хэрэгцээг хангаж байна. За чиний хувьд entertainment гэдэг тодорхойлт гэдэг юм шүү дээ. Гэхдээ яг entertainment гэдэг зүйл чинь өөрөө маш том өөрхөн сэтгвтэй шүү дээ. Одоо яг чөлөө цагаар одоо өөрийнхөө чөлөө цагийг бүтээл дөнгөх ч юм уу. За кино үзэх ч юм уу, толгойн тоглох ч юм уу, уран зураг харах ч юм уу, дуу сонсох ч юм уу. Яг энэ зүйлүүдийг entertainment гэж байгаа. Яг entertainment тэр гэж хэлж чадахгүй байна л да. Яг том юм болохоор. Юу нэ өөртөө юу нэг энэ кино юу нэ ханаас энэ кино үзэж байгаа. Өөрийгөө хин entertainment гэж бодож юм гэж. За юу нэ ханаас кино үзэж байна. За миний бодлоор хамгийн entertainment хийж байгаа ажил нэр кино юм байна. Кино бол би бол ерөөсөө мэрэгжлийн кино ч юм биш. Ерөөсөө тийм амар сонирхогч биш. Одоо л ингээд сериал мэрэл ганц хоёр үзээд ингэж байгааг бодох юм бол яг бүр ингээд төгцөө одоо юу гэдэг те ийм тийм зүйл гэсэн юм байхгүй байгаа. А яг одоогийн байдлаар би зүгээр үзье гэсэн цувралаа Look TV-гээс үзэж байгаа. Нөхцөөс хараар нөлөө ингэж мөнгө төлж аваад тэгэл тэргээр үзье гэсэн сериалууд үзэл өчөж байгаа ш. Одоо юу гэдэг Game of Thrones үздэг үү? Юу нэ Game of Thrones-ыг юу хизээ үзэж гисэн. Game of Thrones чинь 5 дугаар сизон гарцсан байхад тэгээ 5 6-ыг үеэс үзэж гисэн. Тэгээд бусдыг нөхөж үзээд тийм 7 гарч яхад яг нэг хүлээлтэнд орж үзэж байсан. Тэгээд 8-ыг мангар хүлээлт үздэг. Game of Thrones ерөнхийдөө бас монголчуудыг бас энэ сериал энэ олон ангит энэ телевизийн шоуг бас үзүүлж бас сургуулаач туслаа. Бас мэдүүллээ ш. Хүмүүс юуны хвчлэн нөгөө одоо юу гэдэг ингээд 10-ны ч юм уу Америкийн ч юм уу телевизийн шоуг ерөнхийдөө хичнээн ангитай гардаг. Уйлрлан гэж яг юу байдаг? Ямар содхон том сургууль байдаг гэдэг зүйлийг ерөнхийдөө мэддэгсэн ш. Тэр нь Game of Thrones үзчихлээд ерөнхийдөө энэ ийм кино гэдэг юм. Хичээл заах юм биш гэдэг монголчууд сурсан мохч бодож байна. Би гайхс Game of Thrones гэл яг ингээл яг одоо сүүлийн сизон гэс тээ сайн гарсан. Би Game of Thrones үзэж байгаа байхгүй. Хүмүүсээс ямар хөө зүйл гэдэг яадаг юм бэ гэхээр юурээс бүх юм дээр болдог л одоо нэг тийм тайлбарлаж өгчээсэн. За тийм зөвлөө тийм хаашаа нэг төлөөл ингээл хоорондоо халцаал гэдэг тийм л. Гэж надад би юу нэг үзхийг хүсдэг юм гэсэн. Би юу нэг тийм entertainment юм биш л дээ үгүй. Кинотеатрт кино үзэл яваал арга нэг тийм сонирхолтой биш санагдаад бодчихдээ шүү дээ. Харин сонир тийм. Би бол харин кино зүгээр кино театрт үзэх юм бол яг ингээд мэдэрч ингэж үздэг. Нэг зүйлийг асууя л да. Юу н Game of Thrones үздэггүй хүний хувьд Game of Thrones ярьж байгаа хүмүүс ирээс асууж чамд ямар сэтгэл боддог вэ? Юу гэж боддог чамд? Магадгүй бас ийм тохиол орж ирсэн байлгүй бас. Хүмүүс Game of Thrones ярилцал чи одоо юу гэдгийг хайхаар үлддэг ч юм аа.
би гайхаж үлдчихэж байгаа би зүгээр тийм үү л дуунараа л гэж хэлсэн. Яг тийм үзэхийг хүсэл сонирхолтой юм ярьдаг шүү. Би өөрөө нэг тийм бодохгүй юм. Би одоо ч үзэж боддог. Гэхдээ би Америк зурлал үздэг л тийм. Ямар зурлал үздэг? Одоо нэг сайт гэдэг чинь тэр сайт дээр л аюу гой зурлал зөндөө ордог шүү. Ямар сайт? Байнга. Монгол сайт байхгүй. Монгол сайт. Хулгай сайт юм тий. За бараг л хулгай. Чи банши үздэг үлээ. Банши үздэг. Тий. Банши одоо гоё. Баншиг одоо би үзэж эхлэх гэж байгаа. Тэр гоё. Зүгээр тэр бол юу Game of Thrones-аас чи ил байх гэж. Game of Thrones-ыг би ер нь энэ дэлхийд дээр хамгийн гоё цуврал гэж бодсон. Үгүй Банши бол хамгийн гоё цуврал. Ер нь бол зөндөө том цуврал байгаа. Game of Thrones болохоор одоо ер нь их сайн нэг тийм амар тийм юугаа маркетинг тийм entertainment талаар бүр амар хөгжүүлсэн юм шиг байна. Гэхдээ яг Game of Thrones бас эхний нэгдүгээр өдөрлөн бас жоохон бас их тийм бас гоё биш үү? Яг энэ сүүлийн сизон дээрээс та нар хэрэг анзаарах юм бол амар суучлаа. Game of Thrones-ыг үзэж эхэлж байгаа хүмүүс эхний нэгдүгээр сизон дээр амар юу байдаг шүү дээ. Залхдаг шүү дээ. Шантардаг шүү дээ. Тэгээд нэгдүгээр ээж байгаа шантарч байгаад хоёроос эхэлж үзээд хоёрын нөгөөс зарим хүмүүс нөгөө 3-4-оос нь эхэлж үзчихэнгүүр тий. Овоо ойлгоод ирэнгүүтээ энэ юу нь яаж хийсэн кино ингээд эхнээс нь үздэг ч юм. Тий. Тэгээд би болохоор нөгөө нэг юм гарцаагүй байдлаар үзчихсэн байхгүй. Урагшаа явж байхад автобус богоонд ингээд олон цагаар яваад тэг хийх юм байхгүй. Ном уншаад явъя гэхээр нөгөө орой их явдаг учраас нөгөө байнга харах уу, байнга гэл асааждаггүй. Тэгээд дуу сонсоод найрсвал нөгөө ингээд уцаа олдоод тоглоом. Тэгээд хамгийн үр дүнтэй юм нь кино болчихж байгаа. Тэгээд би готик хамгийн анх утсан дээрээ суулгаж үзээ. Тэгээд ингээд нөгөө бараг 0-ны юм болгож ашиглаж байгаа шүү дээ. Үзэл ингээл юу гэж ойлгохгүй үзэл. Тэгээд эхний нэг 2-3 анги үзсэн чи цаашаа үзмэрч юм шиг болоо. Би нэгдүгээр сизонд бараг автобусанд үзэж туссан. Тэгээд гот хоёроос нь эхлээд яг ингэ сонирхолтой. Сүүлийн яг сизон дээр л хүмүүс бүр амар хөргөж болсон тий. Яг Монгол нөгөө нэг контент зардаг болсон. Тэгэнгүүт тэрийг хүмүүс амар сурчлаад тийм. Бүр готын талаар ярихгүй юм байхгүй нэг сизон 7 эхэлж байхад аягүй үзэж эхэлсэн. Тийм ёо. Ингээл эргүүлэнгүүт гот эхэллээ тийм цаг. Тийм 7. Юу амар ирсэн. Яг зүгээр готор амсгалаад байгаа юм яа. Тасараа дээр амсуулж ирсэн шүү дээ. Одоо юм болсон шүү дээ. Цуврал бол готлол та. Тийм нөгөө Монгол контент хөгжиж байгааг нэг илэрлээ. Тийм контент хөгжиж байна. Оюуны юм чи өөрөө нөгөө тийм шиг хөгжөөд түүнийг хүмүүс өмнөлөөд үздэг болсон юм. Бид нар ч юм бас энэ Game of Thrones үзэх гэж бас мөнгө төлж байгаа шүү дээ. Univision дээр хүмүүсийн тодорхой хэмжээний төлбөр нь HBO-оор бас явж байгаа. Бид нар өөрсдөө ингэ мөнгө төлөж үзэж байгаа болохоор бас бидэнд айгүй том хичээл болж байна л да. Game of Thrones. Монголд өөр entertainment юм кино үзэх. Яг нь сүүлийн геймерүүд байна тий. Одоо бас энэ тоглоом тоглож байна. Яг кинондэр яхад одоо ингэ нөгөө платформуд буюу нөгөө контентыг түгээдэг одоо энэ хүмүүс одоо юу гэдэг нь одоо үзүүлдэг ч юм уу тиймэрхүү програмууд сайдд их олон болсон байна шүү дээ. Одоо Netflix гэж зүйлүүд Монголд хүчээ авч байна. Юу Netflix-ийн бодол талаар саналаа болцсон. Netflix яг тэ ганц сул тал байгаа тэр нь монгол хэлээр кино байдгүй л байна л да. Одоо нөгөө тэрнээс биш бусдаар бол ямар ч сул тал байхгүй ч тэ. Харин ч нөгөө талаасаа миний бодлоо айгүй том давуу тал юм шиг байна. Мэдээж хэрэг өөрийгөө чаленж дуудаж байгаа юм бол хэрэгтэй л дээ. Гэхдээ яг ихэнх миний бодлоор ялангуяа одоо байнга гэдэг бас тийм их сайтуудаас үздэг хүмүүс хизээч гадаадаар кино үздэг. Учраас нэг тийм хүрхгүй л ах шиг байна. Тэрнээс яг соёл төр хэлгийг бодоход Netflix бол их таалагдаад. Netflix яг хөрвөөсөө Монгол хөлбөр лүг тийм болчихсон. Тэгэхээр одоо дэмжиж тий. Одоо Netflix ч одоо сарын $10 2 төхөөрөмж үзэхэд $10 4 төхөөрөмжөөр үзэхэд $12 гэдэг тийм үнэтэй өгдөг. Би нэг шиг үзчихлээс тэгээд тэр үуч яг сериал донтоор багтаа мөнгө төлөвлөлөд явсан. Friends-ийг эхнээс нь англи хэл суул гэж үзэл. Тэгэл нэг үзсэн ч юм байхгүй. Тэгэл цагаан дуусаад би сард баг 1-2 кино үзсэн үү яасан. Одоо яг болж байгаа. Одоо нэг үзийгээд тоглолцсон байгаа сериалууд маань лүг дээр байгаа болохоор их байхгүй шүү дээ. Дуусаад яг гой сериалууд байгаа Netflix руу. Миний хувьд одоо бол Netflix л үзэж байна. Netflix дээр хамгийн гол зүйл болохоор одоо энэ контентууд маш их олон байдаг. Маш тийм сонголт цайтай тий. Олон төрлийн кино байна. Мөн дээрээс одоо Солонгосын К-драма одоо үүдийн гоё нэг олон кинонууд байна. Америкийн Холливуудын одоо нэг ангит одоо том блокбастерууд бас орд байждаг. Юу нэг айгу тийм коллекшн айгу сонголт цайтай үзэж байгаа. За юу нөгөө талаас бас нэг юм зүйл байдаг болчих. Одоо юу гэдэг ингээд нөгөө шинэ банк зэком ч юм уу одоо Монгол ингээд сайт нэг зүйл
байдгүй Netflix байдаг зүйл нь вэхэр Netflix-ийг үзэж байгаа тухайн үзэгчийн нөгөө одоо сонголтуудын нөгөө стайл ч юм уу одоо үзэж байгаа кинонууд нь одоо үүдээ нөгөө дата болоод нөгөө сайтанд орчдөг. Нөгөө чиний үзэж байгаа киноноос хамаарат дараагийн нөгөө чамд санал болох кинонууд яг тийм төрлийн адилхан байх магадaltaй юм гарч идэг. Тэр нэг давталдаг байхгүй. Одоо Netflix миний өмнө сонголт хийх гэж байгаа. Тань таалагдчих магадгүй. Тийм. Тэгэхээр чи бид нар ч юм бол өөр сайт руу кино үзэж бас тийм бас байхгүй шүү дээ. Тэр хамгийн үзэлттэй л гэж байна шүү дээ. Тэгэхээр олонхын үзэж байгааг үзнэ гэх юм шүү дээ. Тэр ч угаасаа айгүй олон контент дотор агуулж байгаа сайт бол тийм байх шаардлагатай л дээ. Баян Монголын жижиг контент нөлөөлөгч тийм олон сонголт байх шүү. Гэтэ Netflix миний хувьд Netflix бол өдөртлөгийн тавч. Тэрнээс өөр надад ойлголт байхгүй шүү. Тэрээс орч үзээгүй харч үзээ. Нэг аваад үзэл амар гоё. Өдөртлөгийн Netflix Smart TV авсан тэгээд өөрөө Netflix аппликейшн тийм дотор аппликейшн тийм тэгээд яг юу аяагээс орыг гэхээр одоохондоо нэг хэрэгцээ нарахгүй л та. Netflix руу ер нь бол ойр явах цаана үзнэ. Саралта дуусчихад одоо Bates Motel үзэж байгаа тийм дуусчихад Газар сургууль шиг байдаг бид тэр crazy бас нэг тийм мангар тийм сэтгүүн тал юу нэ та хоёрын хувьд та хоёрын хамгийн дотоод сурвалж байна юу? миний юм чааш тий. Баан шиг гэсэн. Ер нь уусаа юу үлдгүүлээ? Банши одоо өгүүлэх юм болохоор нэг залуугийн талаар тэгээд тэр банши гэдэг тийм тос мужийн талаар л тэр дотор болж байгаа л үйл явдал. Бас Game of Thrones ч ерөнхийдөө төстэй. Бас нэг тийм ширээний Game of Thrones үзээгүй жаас. Үгүй би яриас хүмүүс сонсоо байгаа би Game of Thrones баг мэдээд шүү дээ. Үзээгүй бас төстэй байдаг. Ер нь тийм баг тийм агуулга нь ер нь төстэй. Game of Thrones ер нь баг соёлын нөлөө үзүүлж шүү хүмүүс байна. Юм л Gotham-тэй болгож байгаа. Тий, одоо баг ингэж чтэй. Гэтэ гаднаас гайгүй залуу гэсэн Jon Snow сэрий тэр гэнэ. Тий, гаднаас ирж байгаа хүмүүстэй яриа нийлэхэд яриа фестивал гараад Баншигийн яг тийм God ирж хүмүүс альж жүжигчд нь яг тоглосон жүжигчд нь ингээд дөрөвдөө бүр яг жинхнээс бүр амар тогтсон шүү дээ. Гэхдээ мэдээж тэгжээч л кино гоё болно шүү дээ. Харин би одоо Bates Motel дээр ч гэсэндээ тэр гол дүр хүн бол нэр аим шигтэй тохирсон. Бас тийм даа. Миний бодлоор юу яг миний л үзчихснээс хамгийн тасчгаас сериал бол ерөөсө Breaking Bad шүү дээ. Тий, Breaking Bad. Breaking Bad бол нэрээ ярих юм байхгүй. Тэр ч юм уу ярих юм байна. Би бас яг хэлж ийлээ яг миний дотоос Breaking Bad бол яалч наагүй байна. Суудын нэг бол яг Breaking Bad сордог гэсэн. Яг тэр юуны нэг донжиг олно гэж яддаг шүү дээ. Тэгээ нуршаагүй ингээ хүмүүсийг залхаагаагүй үйл явдал шууд өрнөдөг, заримдаа төсөөлөг өрнөд гардаг. Заримдаа яг ингээ таавал тэр чинь Америк цуурлын нэг давтал шүү дээ. Тэгсэн чинь сүүлд Breaking Bad чинь нөгөө Luke TV-ээр хаацсан байл шүү дээ. Univision дээр чсэн. Яг хаасан гэсэн чинь нөгөө цагдаагийн газраас нөгөө цаанд толгойд хаасан гэж. Сүүлд чинь нөгөө хаацсан нэг амар авшиг шүү дээ. Сарын өмнөд шүү. Тэгээ хаацсан байл шүү дээ. Одоо Breaking Bad-тэй нөгөө бүтэн цувралаар нэг ангит кино гарч байгаа. Тий, яг нөгөө цувралынхаа нөгөө төсөл өнөөс нэгтэй дахиж нэг өмнөхүүдээ багтаас нэг үгүй юм лээ. Яг тэр үйл явдал болоод дууссан дараа гарч байгаа нэг анги юм шиг. Одоо тэг үзсэн юм чи. Гол дүр өгсөн юм чи тэгээд тийм шүү дээ. Мэдгүй одоо тэр гол дүр яаж гарах нь сайн мэдэхгүй л. Гэтэ ямарсан гол дүрд нь яг тоглол юм шиг. Тийм. За нэг зүйлийг асууж бодож ирсэн юм. Тоо хоёрын хувьд амьдралдаа хамгийн анх үзчихсэн кино яг ямар кино? Анх уу? Тийм. Одоо хамгийн анх үзсэн кино бол мэдээж 90 онд л үзчихсэн байна. 90-д он Монгол кино үзчихлээ. Ямар кино? Яг санаж байгаа хамгийн сайн санддаг нь нөгөө нэг энэ хүүхнүүдөө морьтой чулуус байдаг л үзчихсэн. Яг Монгол кино. Тийм хамгийн меморийн буусан. Энэ хүүхнүүд л байна. Нөгөө нэг юу гэдэг шүү дээ. Нэрийг би юм сайн хамгийн анх үзчихсэн бол юу? Тэдэн хөл явлаа гэж тэрчүүлээ. Мөртөвчлээс л. Монгол юм. Монгол кино. Юу болов? Эдэн нөхөд үл. Тий, тэр л. Тоо ямар санаа? Би яг бүр ингээд яг бүр сэтгэл буусан ингээд яг олон толгоноос гардаг нэг юм шүү дээ. Нөгөө нэг аим шиг нас нэрээ ч. Ядагийн зол. Тэр сэтгэлээс ганц гар. Яагаад надад зүгээр мангар олон кино үзчихлээсэн багтал. Тэр үед яагаад ингээд юу яасан гэхээр Эдэн нөхнүүдүү гэдэг кино дандаа цагаасаар болгоноор гардаг. Тэгээ нөгөө битүүний орой морь чиг хүнд ингээд нөгөө амар нэг юм exciting ялангуяа жоох хүүхд чи цагаас хамгийн дуртай байдаг те. Тэгээд хамгийн exciting үедээ байнга ингээд давтамжтайгаар үзсээр байгаа тэр кино. Цагаас болохоор юм бид тэр киног үзэхэд угаасаа ингээд заашил юм шиг. Тийм би ч имээ цуг байдаг гэсэн болохоор имээ бол байнга тэр үзэн. Тэр ерөөс ядуугийн зовлон яг ядуугийн зовлон бол юу гэж яаж үзчихсэн нь өвчлөл автал шаа зав. Ядуугийн зовлон ч гэдэг хэдэн удаа гэсэн.
Тэр лав гэхдээ 2003 он уу. Цаана тэр үед тийм кино үзсэн санагдаад байгаа юм. Тэрнээс өмнө байхгүй юм. Тэрнээс өмнө бол нөгөө юу сүнстэй байшин зөндөд байгаа л та. Монгол кино байдаг шүү дээ. Зөвхөн Монгол. Би гадны кино хамт. Гадны киног бол Японы 1 2 3 4 5 6 гэж явчихдаг нөө сүнстэй байшин лээ. Тэгээд юу гэж кино татдаг анх удаа үзчихсэн кино шүү дээ. Үгүй ингэсэн шүү. Од кино биш үү? Болтой цаг мөн яаж ирсэн. Одоо нөгөө Иесусийн хэлсэн. Болтой цаг мод гэж юм байна. За чинийх юу юм яа? Мэдгүй яг миний ингээд нэг одоо нөө санаж байгаа ингээд анх нэг зургал үзээд зургандаа кино болж ирсэн зүйл ялч нөгөө Перстокер үзсэн кино болцдог байхгүй. Яг хамгийн анхны үзсэн кино болохоор Маск байдаг байхгүй. Монгол кино байх юм бол бошгүй үлгэр байхгүй. Чи нэгдэл нэг тийм цаанууд нэг хар уцсан нэг амар сүнс гашиж байгаа юм шиг. Тэгтээ бошгүй үлгэр чинь бас нэлээд сүүл үед гарсан. Гүн штэ. Тэр юу бид нар төрхөөс өмнө шоолоос өдрөөс. Тэр 80 доод гарсан баг. Гэтэ Маскиг бол яг санд аав нэг Перстак авчираад нэг кино үзээд бидний үе чинь бол яг тэр Перстакыг хальсаа кино үздэг тийм одоо татал тусал соёлтой байсан гэх юм уу. Тэ би бэндээс гоожсэн кино үздэг соёлтой байсан. Тэгээд тэр үеийг бод орсон ч суугаалцсан байсан. Одоо ингээд нэг Z generation буюу сүүлийн хүүхдүүд байгаа 2000 оноос хойш төрж байгаа хүмүүс бол яаж Перстакер киноос мэдгүй шүү дээ. Тэр үе чинь ингэдэг байсан байхгүй юу? Нэг одоо яг тэр бичгийн тул 4 Перстактай. Тэгээд нэг юм ориг харьсан гэж байна. Тэгээд зурагттай. Тэгээд ориг харьсан дээрх ингээд үзэн штэ тий. Үзэж яхад доод дөрөв дээр нь хоосон харьсыг рек товчин дарахаар яг тэр дээд Перстакийг ингээд яг дэлгэцээр гарсан юмыг рек гэдэг. Гол нь пауз юм бол паузтай зөв бичдэг байхгүй. Эдит хийн гэж байхгүй тэр. Хилээс нь дууссан заавал үзнэ. Үзэж яхад тог тасрах юм бол тэр дуу бичиж сонсдог байсан. Гурван харьс бүр яа. Тэр чинь нөө VHS харьс байхгүй. Тэгэхээр чи аягүй юм үзсэн байж таа. Тэгэхээр тэрийг мэдээж хэрэг юу яадаг ээж аваа өдөр ажилтаа гэдэг тэр дээр хувилхан гарна. Тэгээ тэр нь би. Тэгээ би 10 жил тэр чинь 4 5 дугаар анги хүүхэд ирээл. Гэхдээ тэр чинь нөгөө нэг киног ингээ нэг хоёр хувилахгүй шүү дээ. Lion King гэдэг чинь тэрийг 20 хувилдаг. Тэгэхээр би тэрийг 20 удаа үзэх байхгүй. 60 хувилахаар чинь нэг удаа 3 үзэн шүү дээ. Нэг удаа азтай байсан. Амьдралдаа хамгийн их үзсэн кино Lion King. Lion King ч бас ахав шүү дээ. Тэгэл би ерөөсө тэр чинь нэг хүчээр ч юм уу те тэрчээдэргүй би хичээлээсээ ирээд нэг хальсаа 50 доор 3 хоосноогоо тавилаа рек дарлаа. Угаасаа гарч ин тэгэл үзэл нөгөө дуусгаар нь стоп хийхгүй нөгөө баахан хий бичих гэсэн. Тийм бол дуусхын хүлээн. Дуусан гут нь стоп хийж 3 гэсэд аваад дахиад 3 шинийг хийгээл дахиад рек. Тэгэл дахиад үзнэ. Тэгээ өдөр тэр чинь 3-аас 4 удаа. Тэгээд тэр үе чинь Мулан, Геркулес, Анастасия өөр ингээд юу гэдэг вэ ингээд хитэн хүүхэлтийн кино. Тэгээ би бол хүүхэлтийн киноны ажлыг бол хийдэг гэсэн. Тэгэл байнгын тэрийг үзэн. Тэгээд олон киног нэг удаа биш нэг киног маш олон удаа тарцаан марцаан нэг бол би юм. Тэгээ миний амьдралдаа хамгийн их үзсэн киногоор Lion King гэж магадгүй. Яг одоо юу гарах гэж шээ. Жиг мөн гарах гэж шээ. Би бол тэрийг амар хүлээгээд байгаа шээ. Ягаад чинь. Тэгээд би тэрийг амар сон 3 дугаар анги гэдэг байхдаа тэгж бичлэг хийдэг байсан. Тэгээд бараг л Mufasa-г өөхөх болгоод бараг л үйлддэг байсан. Тэгээд амар өрөвдөлтөй тэр нэг яахаа мэдгүй нэг сони эвгүй санагдаад байна. Тэр нөгөө хил мэл нь яг тийм орсоор тий. Би яг тэр Перстокер юу тийм хүүхэлтэй кино үзчихсэн. Оо дандаа том хүний кинонууд том хүн ч байх тийм. Бид нар нэг миний хүүхдэд таарсан кино биш. Зүгээр өөр тийм адал явдалтай тий зудаан тулгаантай кино. Дандаа ингэ байж Перстокер ч яг юу вэ? Бидний үед тэгэл зургийг хардаг тий. Ингээ хайлс наачдаг тий. Тэгээд уутаа тэгээд тийм сэлсээр үлээд гэж ингэж одоо өрсний скотч юм. Тэгээд одоо яг чи хойч Том Жери байна. Перстокер гад тийм ээ. Одоо хаан CC байна. 1 2 3 ангитай. Том Жериг бол тест. Тэгээд аягүй олон кино байдаг гэсэн юм аа. Тухайн үед Перстокерны үн ямар үнэ заадаг вэ? Тэрийг мэдчих. Би 3 дугаар анги тэрний үн мөнийг судлаа. Заадаг байсан юм. Ямар ч байдаг байсан. Ер нь бол Монгол улсад гэртээ 4 5 Перстоктай айл нэг ганц хоёр иддэг байсан нэг л манайх байсан. Ямар ч л байсан. Тэр Персток ч олддгүй хүмүүс ингэж байдаг. Тэгээ манай авч өөрөө орсоод гэж болохоор манай нэг 4 5 аваараа байдаг байсан. Би тэрийг тийм их Перстокийг дараа нь ерөөс дэлгүүрт л харчихсан. Одоо баг Персток ч хоолцсон тийм. Одоо тэгээд тэрэндээ дуусаад баг байхгүй болсон. Харин тийм. Хаяа нэг Персток нэм зам харахаар бас нэстэрдэг татна гэж бас. Тэгээд тэр харьсаа чинь нөгөө нэг буцаагаад гүйлгдэг. Тэгээ хайрс яваад тэгээд одоо ингээд хайрсаа дөрвөлчин байдаг шүү дээ. Хоёр нүхэнд нь ороод ингээд гараараа базаад барьцдаг. Эндээ мэрчактай эргүүлдэг. Тим юм байдаг шүү дээ. Тэгээ хайрсаа буцааж гүйлгдэг. Тэгээ ингээд төгсгөлд нь хүртэл гүйлгээд тэгээ ингээд хийж байдаг. Тим юм болоо. Тэр чинь баг үйлдвэрлэдэг л.
Тэр үед entertainment хэлэх амар хангагдчихсэн. Кассетыг хүртэл амар бичдэг үстэй. Кассетыг нөө FM-ээс шидрүүрт тийм яг тэгж байгаа нэр таамд итгэж дээ. Тэгээд FM руу дуу захиалахдаа юу яадаг вэ? Аха би хальсан дээр бичих авах гэж байгаа ма та ямар ч таамаггүй нөө мэдчилгээгүй юу? Азтан болцсон залгаа. Та мэдчилгээгүй зүгээр дуугаа явуулаад өгөөч яг гоо готаа. FM-ээс сонсч дуу бичдэг шүү дээ. FM явж явах директ аргууд кассет дээр бичих. Одоо нэг асууя л да. Одоо яг тэр үед кино олж үзэх ч юм уу, те кино сонгох ч юм уу. Одоо кино олж үзэх, кино сонгох хоёрын хооронд ялгаа ямар вэ? Тэгээд одоо яг нөгөө нэг YZ generation ялгаа шиг л тийм. Тэр үед дэндүү алс холын юм байсан бол одоо бол зүгээр минут яаж шүү дээ. 1 минутын дотор киног эхлүүлж болно шүү дээ. Тэр үед нэг кино үзье гэх юм бол бараг 1 сар үлдээдэг ч юм уу те ингээд өнгөхгүй хаанаас авах зургатаар л авч өнгө үзэн те. Бос үед бол тэгэл мөнгө төлөөч гээд үзэж чаддаг. Надад ингэж санагддаг юм аа. Та хоёрт ямар байдаг юм бол тухайн үед баг одоо юу гэдэг хүүхэд байхдаа үзэж байгаа кино ч юм уу, сонсож байгаа дуу ч юм уу. Энэ бүх зүйлүүд чинь нөгөө айгүй нөгөө ховор учраас үн цэнтэй болцдог. Тэгээ үн цэнтэй болцсон зүйл айгууд нөгөө нэг киногоо байнга үздэг ч юм уу, тэгээ олон удаа үздэг ч юм уу, олон удаа сонсдог ч юм уу. Ямар гоё байдаг гэж. Одоо ингээд нөгөө их энэ олон тийм сонголтуудаас сонгосон киногоо нэг олон үзэх болчихсон. Нэг удаа үздэг болчихсон. Тийм удаа сонгодог ч юм уу. Одоо ингээд хүүхд чинь бид нар ингээд нэг багын дурсамж ингээд багын хүүхэлтэй кино гэл ингээд ярихад чинь амар тийм дурсамжтай байгаа шүү дээ тий. Одооны хүүхдүүд одоо эдэн жилийн дараа ингээд ярихгүй байна. Тэг кино ингээл хэлдэг байна. Юу цаашдаа ингэж өвлөгдөж явна гэдэг юм бол байхгүй болох гэж бодож хараад байгаа. Уучны юм сэргээж гаргаж ирээл ингэж нэг гоё юм хийдэг. Одоо энэ стил ч өөр явандаа бүр байхгүй болно шүү дээ. Одоо энэ шинжлэгдсэн юм цааш нь шинжлэх гэх бодлоо л та. Одоо юу гэдэг жишээ нь одоо юу гэдэг Lion King буюу одоо араатны харсан гэж болчиход тэрний хүүхэлдэг киноны лав авшин кино гарлаа гэхэд тэгтэж одоо тэр өмнөх анхныхаа бол гүйцгүүлэх бодоод байгаа байхгүй. Одоо Аладдиныг харна шүү дээ тийм. Тэгэхээр Батар шиг үеийн ямар санагдсан. Юу? Одоо энэ нөгөө үн цэнтэй олдсон зүйлийг одоо бид нар одоо хүүхд тохтой байн үздэг байсан тий. Одоо үгүй нэг киногоо заавал доотлон 4-5 удаа үздэг ч юм уу. Нэг дуу олоодоо сонсдог ч юм уу. Одоо бол бид нар бол театрт ч юм уу хаач нэг үзэг нэг 2 дахь үзсэн гэж бодлоо ч байгаа. Энэ тал дээр юу юм ямар вэ? Нэг яг тэгэл тэр тухайн үеийн нөгөө боломж олцсон учраас тэр үеийнхээ яг нэг тим школоор яг школ гэдэг шиг тэгэл тэр үеийнхээ угаасаа тэр киног үзчихэл өссөн. Одоо үеийнхэн бол олон киног үзчихэл өссөн. Тэрийгээ юу одоо тэрнээсээ холбоолоо тэр хүмүүсийн авж байгаа мэдээлэл нондоо болно. Тэгэхээр тэрний давуу талыг нь ашиглаж чадах юм бол тэгэл бидний дараагийн үеийнхэн биднээс илүү байх нь тодорхой гэдэг зүйлийг кинон дээр чинь тэгж ойлгоо. Яг нөгөө үн цэний талаар ярьж байгаа байхгүй юу? Үн цэний хувьд яг адилхан. Тэр одоо үеийнхэнд яг энэ байгаа зүйл нь үн цэнтэй. Дараа нь цаг үе яаж өөрчлөгдөх тийм. Тэгэхээр тэр хүмүүс яг одоо үеийг санагалцсан. Бид нар яг нэг 90-ад оныг санагалцдаг бол манай ээж аав нар яг нэг 70-80-ад оноо санагалцдаг ч юм. Яг л тухайн үеийн тэр хүүхэд насны мемори бол тэр үед ямар мэдээлэл байснаар чухал үстэй мэдээлэл байгаа гэдэг л надад яг үн цэнтэй санагдаж. Миний хувьд бол одоо ямар ч кино гараад тэр Lion King-ийг үзчихсэн яг тэр нэг эмоцийг бол төрүүлж чадахгүй шүү дээ. Тэр 3 дугаар ангийн хүүхдэд тэр энерги хайлах ухаад тэр арслан хүчиж суусан байхгүй. Одоо яагаад ч тийм юу сууж чадахгүй шүү. Тэр одоогийн хүүхдүүд тэр ухааныг яаж авч байгаа юм тэр зүйл нь бас нэг юм асуу. Юу нь тоо хоёр ер нь кино үзээд киноноос ер нь өөртөө сургамжтай юм зүйлийг үлдээж авч ирсэн юм. Авсан зөндөө авч шүү дээ. Авдаг. Тийм. Нөлөөсөө нөх гарах гэдэг. Авна. Яг бүр амар тийм мессеж өгж байгаа кино одоо нэг байт юм. Би л үзэж байгаагүй. Үгүй яг амар чухал бүр ингээд надын амьдралд ингээд тийм тус үргэхээр ч юм тийм мессеж. Ерөнхий философи. Жишээ нь би брейкинг бэдийг үзээд тэндээс юу ойлгож байна. Яг өөрийнхөө амьдралд хэлсэн зүйл. Тэгээ брейкинг бэд гэхдээ айгу олон болсон. Харин тийм болохоор зүгээр ерөнхий нэг ингээд наагаад үлдсэн санаа. Миний хувьд л зүгээр Breaking Bad-ийг үзээд би л тийм их мөнгийг үл хэзээ сонгохгүй л гэж. Тэр мөнгө тэр өгсний дараа зүгээр цаас шүү дээ. Тэгэл тэр гэр бүлдээ их цаг зарцуулж чадаагүй зөндөө олон юм хийж тийм мөнгө тоож шүү дээ. Тэр уул аваа шиг мөнгө тэр гараж дүүрэн мөнгө тэгээд дараа нь тэр бэлэн мөнгө чи яаж чадахгүй ингээ байгаад. Тэг ямар ч шаардлагагүй байна л гэж. Мөнгө хэрэгтэй. Гэхдээ тэр мөнгийг одоо юу гэдэг би бол одоо өсрэл нэг 60 70 наслан. Тэгээ 60 70 наслахад надад
Ингээл үрэл дуусах мөнгө хэрэгтэй болохоос ш тэр уул аваа шиг их мөнгө тэр дараагийн хүүхдүүд шууд ингэж ер нь хэрэггүй юм байна. Тийм болохоор хүн ер нь мөнгөний төлөө хит их тэгж улаарах юм байна. Тийм философиг би ойлгосон. Кино ч өөрөө тэгээд олон мессежтэй, олон санаа гаргаж өгдөг. Одоо найруулагчийн санаанууд гэж байна тий. Ер нь миний бодлоор бол ер нь киноноос аягүй авах юм байдаг гэж би боддог шүү. Тэгээд киноч аягүй олон юм шиг л тий. Одоо драма, экшн тэг янз юм байж. Цэргийн кино ингээл дайны 1 2 дугаар дайны үеийн тэр фронтыг харуулж байгаа юун дээр бол тийм анд нөхөр тийм нөхөрлөлтэй тийм юм бол амар үнцний ойлгодог юм шиг. Сая сүүл Чернобыль гэж цуврал гарлаа л та. Чернобылийг ер нь үзсэн үү? Чернобыль одоо үзээгүй байгаа болохоор спойлер дуулмааргүй л. Яг үзэж байгаа. Чернобыль ч одоо яг л нөгөө яг Украины тэр тэрийг нь хотод цөмийн одоо энэ үйлдвэр ослтсан тий. Тэр чинь угаасаа уран алдсан. Чи угаасаа яг бодит үндэх учраас ямар ч спойлер болохгүй байх. Ер нь тэр киног хүн ингээ үзээд явж байхад тэр киноны санаа болгохоор хэлж байгаа байхгүй. Хотлоо ярих юм бол бид үнэнд өртөө болдог гэж. Хизээ нэг зүйл үнэнд бид баригддаг. Ийм мессеж. Тэр ялч бид нэр одоос ингээд ажил хийхдээ ч юм уу. Ялангуяа энэ киног бол Монголын төрийн албаагч үзмэр байгаа. Яг л тэр Украинд ч юм уу Орос ч юм уу явагдаж байгаа төрийн ажил яаж явагдаж байна? Үйлдвэр бас яагаад гарсан? Үйлдвэр бас гараад тааш ажил яаж явагдсан гэдэг юусвал манай Монголын төрийн албаны ажил яаж явагдсан? Яг харагдаад байгаа байхгүй. Яг тэр нөгөө дарга номер 1 дарагт юу гэдэг нөгөө тухайн ослыг бол арай бууруулж ярьдаг ч юм уу. Арга хэмжээ нь арай өөр байдаг. Эсвэл одоо юу гэдэг нөгөө үдэл сурталт одоо баригдаж одоо юу гэдэг юм бүхэн одоо юу гэдэг үдэл сурталт дийлдэг ч юм уу. Энэ зүйлс болоод нөгөө том ослон гарцсан. Тэгээд тэр осл нь өөрөө маш том одоо юу гэдэг зүйл. Тэгээ энэ бүх амар том мессеж явуулж байгаа юм л да. Би л одоо тийм үү entertainment хүн биш болов. Киноноос тийм мессеж коммент аваад нэг сүртэй тэгээд юм аа. Нөгөө кино үзлээ хийж би ингээл шиг сонирм. Би тийм амар тийм мессеж авдаг. Монгол киноноос зөхгүй. Монгол киноноос тэр үедээ л тэгчээд ер нь нэг тийм хэрэгжил яваад байдаг. Би ч юм болох нөгөө тэр юмнуудыг би өмнө өөр мэдсэн ч үгүй юм. Тиймэрхүү юм байгаад байдаг шүү дээ. Өөр юмнаас болоод. Би нэг юу яасан юм л та нэг 3 жилийн өмнө UBS-аар бас нэг олон ангид хальт үзэж таарсан юм байна. Би телевизнийг үздэг. Яагаад юм би тухайд үзэж таарсан. Тэгсэн чинь нөгөө Лиш цэцэг гэдэг яг Японы нэг дэлхийн 2 дугаар дайны өмнөхөн одоо яг 2 дугаар дайны үеэр амьдарчсан нэг юм Японы нэг юм ойдлчин эмэгтэй хүн амьд гардаг байхгүй. Тэгээд ерөнхийдөө бид нар шиг ингээл нөгөө дэлхийн 2 дугаар дайны үед Япончууд угаасаа ингээл нөгөө эзэн хааныхаа төлөө банзай гэдэг ингээл дайнд байлдаг байсан тийм. Одоо юу гэдэг мэддээс бас монголчуудаас барьж ирсэн шүү дээ 39 онд 45 онд. Тэр кинонд болохоор ерөөсөө энгийн яг Японы хүний тухай гардаг. Тэгэхээр 2 дугаар дайны үед ямар байсан яг дайны үед татвар ямар их авдаг байсан, хүмүүс нь ямар хэцүү байсан, дайнд нууж байгаа хүмүүсийн сэтгэл зүй ямар хөө байсан, дайны өмнөх нь ямар хөө байсан, дайн дондор ямар хөө байсан, дайны дараа яг сэтгэл зүй ямар хүнд хэцүү болсон. Тэр бүх зүйлийг өсөө нэг энгийн Япон хөдөлж байгаа л гаргаж байгаа. Тэгээ тэр киноны гол санаа болох ерөөсөө хүн өөрийнхөө өсч буй зөвлөлтөд тууштай байх юм бол олон хүн чамайг хүсэж байгаа ч гэсэн амжилтанд хүрч болдгоо. Яг Японы бас нэг тийм философи баг шүү. Юм бүхэн сэтгэлээс ханддаг. Тэр киног бас одоо манай монголчууд ер нь хүн үзэх их авах юмтай. Жи бодоод байгаа юм зүгээр. Яг ийм мэдчлэн айгүй оолн гэдэг нэг кинод айгүй гоо санаа бас байгаа. Бүх кино нэг санаатай л байгаа. Тэгээ Жанго мөртлөг нэг санаатай л байгаа шүү дээ. Тэгээ Жанго санаатай ш. Жанго хаандаа маш сайн хоол хийж өгөөд нэсэн хамгийн сүүлд нь Жанго хаана хотоодын хотод насаар шүү дээ. Хамгийн сүүлд нь имжин нэсэн Жанго нөр имжин байгаа шүү дээ. Хоолны хийсэн Жанго мэс. Тэгээ амар сонирхолтой догхгүй. Тэгээ нөө 90 хүнийг ходоодоо нэгж хоол хийж өгсөөр байгаа өөрөө хатна болох гээд өөрөө хатна болох гээд. Эхлээд Жанго тийм амар санаа байгаа. Хоолнд дуртай. Ер нь тэгээд эргэжтэйчүүдийг ходоодоо мэдэрдэж болоод гэсэн бас санаа байгаас цаана. Яг энэ бас тэр үедээ хүмүүс солонгосын яг тэр үеэл нэг тийм соёл, хоолны соёл утчихсан л нэг тийм л юм. Эмэгтэй хүмүүс энийг бас яаж яах юм бас мэдгүй. Ямар ч эрэгтэй хүн талаас бол манай энэ залуу бол эрэгтэй хүн хатаад байгаа кинонууд амар тий. Оо амар кино Солонгосын шууд ерөөсөө нэг ганц ангитай кино. Тийм үү үзэд хүнд кино. Хүнд кино аллахтай кино. Тэгээд чинь бас Солонгост аягүй олон болж исэн үйл явдлаас сэргэлж бас дандаа болсон явдлаас сэтгүүлдэг шүү дээ. Хүн олон байх тусмаа бас нэг жоохон нийгэм тийм гаж юм бас байх шүү. Байх. Япон хүмүүс ч гэсэн амар гаж тийм. Тий. Тэгээд энэ гаж үлэгдэл чи одоо сошиал медиагаар илүү тарж байгаа.
Тэгээд team entertainment аим шиг жоохон аим гэнэ бас байна солонгосууд юм бас. Тэгээд тэрийг хийж байгаа бас тэр баг хамт олон бас их хөгжсөн байгаа. Монголд киноноос өөр entertainment зүйл байх. Ерөөсөө MBD тийм бол entertainment. Тэ. Кино яаж хэвчээ миний бодлоор movie talk тий. Монгол тэгээд тэр тусмаа Улаанбаатар бүр амар хязгаарлагдсан. Дэндүү хомс. Гэхдээ бидэнд интернетийн ачаар бид нар бол яг босод хүмүүсийн юу үзэж байгааг адил мэдээ үзэж хараад мэдээлэл авах боломжтой болсон шүү дээ. Тийм ээ. Яг entertainment гэвэл яг өшөө чөлөө цаг гэж явах юм бол зүгштэй. Монголд тийм монголчууд цаг явах юм. Яг одоо интернет ашиглаж чадахгүй байгаа олон залуучууд байна. Киноноос босод та хоёр ер нь чөлөө цагаар юу гэж өгүүлж байна? Тэгэл спорт шүү дээ. Ямар спорт сурдаг ч CrossFit хичээл. CrossFit-ийг ер нь жоохон тайлбарлаж. Одоо би ч нэг CrossFit-ийг мэдэхгүй шүү дээ. CrossFit-нес гэхээр яг юу юм бэ? Зүгээр л одоо фитнес гэдэг зүйлийг хурдан хэмнэлд оруулахаар өгчөж байгаа байхгүй. Энийг яг ингэж аль бие усаар тайлбарж байгаа нь сонсоо. Гэхдээ би бол тэгж боддог байхгүй. Фит гэдэг чинь угаасаа фит гэдэг үгний цаана ямар байна гэхээр эрэгтэй хүн юм гурвалжин нэг жоохон булчмалч юм байгаа шүү дээ. Харагдаж байгаа эмэгтэй хүн фит байна гэхээр яахан те бүслэгийн нарийнх өгзгөн том те ингээ гоё хөл мөл ингээд нэгцэн ч юм уу гэж юм. Тийм байж болох юм. Тэгэхээр CrossFit гэхээр тэдний ингээ огтлцолоод өшөө юутай фитнестэй, хүндийн өргөлттэй бүх л спортод төр чинь холбогдож байгаа шүү дээ. Одоо хүндийн өргөлтийн бүх элементүүд энэ дээр явж байгаа. Дээрээс нь фитнес явж байгаа. Яг гүйлт явж байна. Ингээд бүх зүйлүүд кардио явж байна. Ингээд бүгдээр ингээд нийлүүлээд CrossFit гэхээр энийг юу нэ монголчууд одоо монголч яг зүгээр хаана ямар төв одоо газрууд хичээлдэг одоо газар. Одоо ингээд хамгийн ихээр хөгжиж байгаа нь юу Америк л та. Гэхдээ ер нь дэлхийн бүх улсад одоо CrossFit гейм гэдэг. Одоо юу олон улсын юу гэвэл юу жил болгоно CrossFit game гэж болдог болсон байхгүй. Тэгээ CrossFit game ерөөсөө яг ингээд тухайн тамирчдыг юу яадаг. Цензур үзүүлэлтүүд ийм дасгалыг ийм хугацаанд хийнэ гэдэг. Тэгээ хамгийн гол нь тамирчид нэгдүгээр бусадтайгаа өрсөлдөн, хоёрдугаар чингээрээ хурдаараа өрсөлдөө, дээрээс нь цагтаа өрсөлддөг. Энийг Монголд одоо хичээлээ Монголд одоо тийм зүйлээр явъя юм хаана ч. Одоо тэгэл CrossFit Fitbox Mongolia гэж байгаа. Тэгээд нэг нь Жуков UB CrossFit хаа. Тэгээ Эрдэнэтэд бас нэг CrossFit салбар. Чи яг өөрөө хаана яв? Миний үзэр тэр Fitbox Mongolia хаа. 970. Одоо Facebook page дээр багтаа байгаа. Тэгээд энд явж байгаа энэ давуу тал гэх юм бол одоо үүсгэн байгуулагч нь ганцаараа CrossFit trainer гэж байгаа шүү дээ. Trainer чинь аль бие усаар ингээд олон улсад очиж шалгалт өгөөд тэрийг заавал англи дээр өгч байгаа бид нар бол. Тэгээд тэр нь тэнцсэн хүмүүс л яг CrossFit trainer гэж байгаа байхгүй. Тэр трейнерийн лицензтэй одоо яг эрхийг авсан ганцхан хүн. Тэгтээ зөвхөн level 1 нь шүү дээ. Цаашаа level хэд хүртэл авч байгаа. Level 1-ийг авахд бүр амар хэцүү байд юм байна. Зүгээр л бид нар бол хамгийн ундаг зүйл нөгөө хэлний мэдлэг дээр ундаг. Тэр CrossFit дээр очиод яг юу авах уу гэхээр зөвхөн нөгөө нэг энэ дасгалыг хийвэл ямар болчих гэж гэдэг юм уу? Тим зүйл биш зүгээр кил калори гэж юу вэ? Хүний анатоми ясны бүтц ерөөсөө ингээд бүлчин шуурсны бүтц хоолыг яаж идэхүүгээр хоолтой юутай гэдэг бүгдийг нь холбож асуудаг болохоор аюу хүнд байд юм байна. Тэгээ тийм учраас наач бараг Монголын биеийн тамирын дээд мэд их бараг биеийн тамирын дээд биш бүр ангаах ухааны мэдлэг орж ирж байгаа. Тэгэхээр ангахтай хамт тэгээд спортод ингээд ордог. Тэгээд CrossFit Games одоо дэлхийд дээр ганц хөгжиж байгаа шалтгаан нь юу гэхээр шагналын сан асар өндөр болсон байна. Зөвхөн нэг бодибилдингийн тамирчин фитнесийн тэмцээнээс илүү шагналын сан асар өндөр болсон. Бас хувь хүндээ өөртөө амар том зүйл гэж байгаа юм шиг байна. Амар би хичээлэх гэж зүгээр хичээлэх гэж зүгээр очиж сонирхож үз би ухаалтж байгаа шүү дээ. Тэгсэн үү? Энд дээр очиж тэгсэн. Яа тэгэхээр нэг хүний зүрх гэдэг чинь одоо бидний зүрх шүү дээ. Ачаалал чим очиж ухаалт. Тэгээ ачаалал дийлхэ болсон чинь судсаа гүйц шахаж чадхаа болсон юм шүү дээ. Сус ирэхээ болсон. Ер нь бол зүрхний ачааллыг амар өндөр нэмж авдаг. Би сүүл сонсноо одоо талбайтар бас нэг харахмж болох гэдэг шүү дээ. Одоо 6-аас тэр яг ямар харахмж болох юм бэ? Тэр зүгээр Murph challenge гэдэг байна. Murph challenge болохоор ийм багхгүй. Нэг түүхэн 3-4 Америк цэргийн нөгөө нэг юуны Афганд очиж инхийг сахиулж ирсэн хэдэн цэргүүд мангар хүнээ ам аварсан талаар. Тэгээд тэр аварсан цэргийнх нь яг Баатар цэрэг нь Murph гэдэг хүн байсан байгаа байхгүй. Тэгээд тэрний нэрээр нэрлэгдсэн тийм юу байгаа. Дасгал гэх юм уу. Тэгээд яадаг дасгал гэхээр одоо ингээ гараан дээрээс бүх тамирчид гарахтаа 1.6 км буюу 1 майл гүүгээд
Тэгээ 100 удаа турникэн дээр сунаагаад 200 удаа гар дээр сунаагаад 300 удаа одоо ямар ч чингүү өөрийгөө суугаад тэгээ 1.6 км дахиж гүйж ирээд ингээд дасгалыг дуусгадаг байхгүй. Тэгээ тэр дасгалын нэрийг Murph гэдэг тэр хүний нэрээр нэрлэлсэн. Тэгээ одоо энэ дасгалыг дэлхийд тэнд яаж идэв гэхээр юутай West буюу нөгөө нэг 20 жилийн 10 жилийн юм хүндрэлгч зүүж хагаад тэгээд хийж байгаа байхгүй. Тэгээд дэлхийн рекорд нь 36 минут байдаг. Энгийн хүн хийж чадхаар сонсогч байна. Гүү. Харин тийм учраас 100 одоо жишээ нь хамгийн гол давуу тал нь юу гэхээр одоо CrossFit дээр хамгийн давуу тал нь юу гэхээр хүн 100 удаа турникэнд сунаа гэдэг нь угаас байж боломгүй зүйл гэж байна. Тэгэнгүүт энийг яаж явуулна гэхээр системд оруулдаг байхгүй. Бид шууд 100 удаа ингээд сунаа гэхгүйгээр 20 удаа сунаагаад за 40 удаа гар дээр сунаагаад тэгээд 60 удаа сквот хийгвэл арай 20 сунагвал арай гайгүй сонсдог шүү дээ. 10 сунааж болно. 10 сунаагаад энэ 3 үйлдэлээ дахиад 10 удаа 20 удаа 10 удаа ингээд хийгээ явчихна гэсэн үг. Тэгэнгүүт нөгөө нэг амархан бод шууд дараалаад 100 сунана гэдэг үгнээс хүмүүс бодохоор эн чинь ингээ хүний хийдэг юм биш байна амар. Тэгээ жоохон хичээлээд ингээд явахаар одоо бид нар би хүртэл CrossFit дээр анх хичээлж эхлэхэд Murphy-г сонсоод ухаалдах гэсэн. Энэ хүний ой тоонд байж боломгүй. Би гар дээр турникэнд би 10 удаа яг сунаж чаддаг хүн 100 сунана гэж байхгүй шүү дээ. Тэгээ би одоо 2 3 удаа сунаж болоод ингээд болсон болоод ингээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр тийм л зүйлийг сургаж өгч чадчаа. Тэгээд Murph юу нэ ер нь бол CrossFit-ийн хамгийн нөгөө нэг том challenge нь юу гэхээр mind challenge буюу хүн 100 гэдэг тооноос айхгүй болох нь чухал. Тэрнээс биш 100 бол угаасаа хүн хизээч сунаж чадна. Би нэг чухал юм. 1000 сунаж чадна. Тэрийг 100 гэдгийг 10-аар 10 удаа гэж ойлгож авах нь чухал байгаа байхгүй. 20-оор 5 удаа, 5-аар 20 удаа. 5 сунаж чадна гэдэг шүү дээ. 5. Тэр чинь нөгөө нэг фитнестэй жишээ нь бас нэг тийм оролтод байгаа шүү дээ. Тэдээр 4 удаа орно. Тэгтээ тэр оролт хоорондоо 30 секунд амралт гэж гэдэг юм. Тэгэхээр CrossFit тийм амархан. CrossFit-д одоо амралт байгаа. Амралт нь өөрөө дасгал болчиход байгаа шүү дээ. Тийм байж болно. Жишээ нь одоо Tabata гэдэг юм шиг тийм. Tabata 20 секундэд нэг дасгалыг хийгээд 10 секунд амраад 20 секунд нэгээд 10 секунд амраад ингээд 8 раунд явахаар яг тасралтгүй 160 секунд дасгалын дунд нь 70 секунд амарна гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дасгалыг фитнесийн хийхээр ойролцоогоор хичнээн минут ч юм уу хийдэг дасгалыг 20 секунд багтааж байгаа. Тийм учраас хүний зүрхний ачаал давна. Хамгийн гол нь тэгээд байнга хичээлэх нь чухал. Монгол одоо ингээд энэ бүрийг одоо хичээлж байгаа хүмүүс юу нэр одоо энэ тоо жилийн дотор гэхэд хэдэн зуугаараа л яригдчих шин. Анх ингээд хинч мэдэхгүй 20 30 ингээд очиод юу хийж мэдэхгүй ингээд бараг цахуу тэгээ яг нэг Америк багштай тэгэл ерөнхийг нь л ойлгох зүг хүмүүс ингээд хичээллэл оролдоод ингэж ийсэн бол бид нар маск лаб гэдэг турникэн дээр ингээд 10 дарж гарна гэж ядчих тийм. Тэрийг бараг л тэр зааланд хийж чаддаг хүн байхгүй бүгдээрээ маск лабыг ярьдаг байсан бол одоо маск лаб хийж чаддаггүй хүмүүс нь зүгээр гал сурч ийнэ гэх тийм. Маск лаб тэр үед ингээ байж боломгүй зүйл харагддаг гэсэн бол одоо зүгээр л сурах ёстой юмнуудын нэг штэ гэж ингээд сурах. Одоо маск лаб гэдэг асар олон залуучууд болцсон байна. Гар дээр явна гэж тэгж байгаа тийм. Тэгэд нэг л хүн гар дээр явдаг тэрийг хараад бүгдээрээ ингээ гөлзөөр зогсдог гэсэн бол одоо гар дээр явал тэмцээн дээр оролцоод ингэдэг хүмүүс 4 5 болцсон. Одоо бол яг энийг өөрөө ялтанд дийлсэн хүмүүс олон байдаг байна. Амар. Тэгэл 130 жилтэй 80 ил болсныхоо дараа. Тэр талаар мэдээлэл хаанаас олж авах боломжтой. Ер нь одоо энэ чиглэлээр одоо өөрийгөө сориж юм хүмүүс хичээлж үзье гэсэн хүмүүс хаана очих вэ? Хамгийн ихэнд зүгээр CrossFit-д Google-ээс хаахна ч юм. Тэ? Юу гэдэг гэдгийг хэлээ мэдчих шүү. Тэгэхгүй хүмүүс би хүртэл анх айгүй буруу мэдээлэлд орж ирсэн. Кардио зүгээр л амар хурдан фитнес гэж орж ирсэн. Тэгсэн чинь ороод ирсэн чинь нөгөө Америк багштай байсан. Энд 3 сунаа, энд 5 сунаа, энд ингэн гэдэг дандаа 4 5 4 5 юм хэлгэн гүтэн. Би чинь амар өнгөрөөд энэ 4 5 сунаа чадахгүй юм гэж юу гэдэг гэсэн чинь гэхдээ 10 раунд хийнэ гэж байгаа юм. Тэгээ эхний 2 3 раунд дээр би өстөө амар хийжсэн. Сүүлд нь бахардаад ингээд 10 раундаа дуусгаад баг ингээд ухаан алдах гад ингээд. Тэгээд би анх уг нь бол би ч өөрийгөө фитнес хүн гэж ойлгоод тэгээд CrossFit бол арай easy. Фитнес хийж байгаа хаяа нэг CrossFit хийгээд болох юм гэж чи үгүй. Эсвэргээр CrossFit чи өөрөө тэр бүгдийг агуулсан учраас одоо нөгөө хүндийн өргөлтийн олимпийн төрлүүд аягүй хорд. Гимнастик орж байгаа. Хүн гар дээр тогтож явна гэдэг чи өөрөө асар том баланс болчихж байгаа. Тэгээ заавал тэгэж 2 300 хил юм ингэж дээрээ өргөөд байх юм чухал биш. Өөрийнхөө жинд ямар ч асуудалгүй ингээд өргөдөг болсон байх нь аягүй чухал юм. Энэ тэгээд чамд сэтгэл зүйн хувьд хадж байгаа ч юм уу тийм гой зүйлээ чамд өгж байгаа ш. Тэр чинь хамгийн гол чухал. Ямар аль чарлын гармоч ерөөсөө хизээч чаддаггүй байсан тий. Арайчтэй гэж боддог байсан юм а зөв өдөр тутамдаа хийж байгаа зүйл шиг л тийм байна.
тийм болгож ийн гэдэг бол үрээс. Тэгээд чадахгүйгээ даван дийлж ийн, ялж ийн. Одоо хэдхэн сарын дотор агсар их өөрчлөлтийг авч ийн. Тэгээд оюун санааны өөрчлөлтүүд амар их болж ийн. Юмнаас юусаа айхаа болж ийн тий. Тэгээд дээрэс нь хамт олон гой бүрдэж ийн. Тэгээд дандаа ижил зоригтой хүмүүс байгаа учраас гой найз нөхдөд. Тэгээд ингээд салбарлаад явуудахаар амьдрал нэг тийм баялаг санагдаад тэгээд юм бүхний эцсийн зорилго нэг хаад чарвал тэгэл тэр кроссфиттэй бол ажил. Заримдаа ингээд өглөө бас хамгийн одоо миний явж байгаа зүйл юу гэхээр өглөө эрт яваад байгаа учраас өглөөс ирэх гээд аюу хэцүү шүү дээ. Унтах уу явах уу гэж хүн тэгдэг шүү дээ. Тэгэхээр тэрийг бол хинч намайг очгээд ингээд хүчээр аваачихгүй шүү. Тэгэхээр би өөрөө өөрийгөө ялан дэлээл нэг мэдхэд ингээд өдөө гоцсон зогсож байгаа уцуурал гараад цагийн дараа бэлтгэл дуусгаад эрээг бол өстой ийм гоё бас хоцрохойлоо шүү дээ гэж ингээд тэрэндээ аюу бахархаад явж байгаа. Юу н одоо хувийн бизнес эхэлдэг хүний хувьд яг яаж цагаа тааруулж чадчих чинь. Цагаа тааруулахын хувьд гэх юм бол Цаг зав яаж гаргаж? Би бол тэгж боддоо шүү дээ. Олон цаг нэг юм хийхдээ сонирмш. Нэг юмыг маш хурдан хугацаанд хийж гүйцэтгэл. Тэгэл маш олон зүйлийг төлөвлөөд нэгэн дээр нь маш бага хугацаанд төвлөрөөд угаасаа хүний төвлөрөл дээдлэн 45 минут байдаг шүү дээ. Тэгэхээр 45 минутаас илүү ажил гаргахгүй өдөр чинь шахаас. Яг кроссфитийг адилхан 2 цагийн бэлтгэл хийж ирэхгүй байх уу? Би бол 2 цаг өдөр болгоо 2 цаг бэлтгэл хийдэг ус. Одоо би кроссфит яг 1 цаг гарна. Усанд ороод ингээд сунжирлаа гэхэд цаг 30 минут. Тэгээд хурдандаа бол тэр цаг ер нь бол бэлтгэл 20 минут л явж байгаа шүү дээ. Тэгэхээр хангалттай хэмжээний хөлс гаргацсан. Тэгээд фитнесээр би 4 жил хичээлгээд гаргаж үзээгүй хөлсийг би кроссфитээр баг 4 хоногийн дотор зүгээр гаргаж байгаа. Анх удаа л ингээд хөлс урсаад нүд рүү ороод нүднээс буцаж гэж гараад ингэж байгаа юм одоо кроссфит. Юу н манай подкаст бас энэ талаар нэлээд сайн бас ярилцсанаа бас. Тийм шүү дээ. Одоо Бас тусдаа том сэдв юм бас. Юу н бас чиний менежмент гэсэн маш хичээлжсэн спорт гэж ярил. миний хичээлжсэн спорт. Би ч гэтээ ер нь бол гурлаа хаач фитнес их дуртай хүмүүс шүү дээ. Би бол фитнес тайм дуртай. Чиш дуртай шүү дээ. Би бол яад шүү дээ. Уг нь амар гой өөрчлөлт ингээд мэдэгдэг байхгүй надад. Би нэг бүсээд бидэл 3 сар л явж үзсэн яг тууштай. Тэгээ байж идэл нөгөө нэг миний ажил чинь өөрөө тийм төгтцэн ажил байхгүй. Бас хувийн бизнес. Тэгэнгүүт ингээд өөрсдөө явчихдаг байхгүй. Цагийн тайм менежмент байхгүй. Бидний талаар амар суралцмаар одоо. Тэгэхээр ер нь бол би тэгж бодож байгаа шүү дээ. Гадаад явдаг хүн байж болно. Солонгост очиж солонгост кроссфит байгаа. Тийм байгаа. Японд очиж Японд байгаа, Америкт очиж Америкт байгаа. Би Японд очиод юу харсан чинь фитнес явж байгаа байхгүй. Тэгсэн чинь нэг хүүхэн хажууд яг кроссфитийн тасгалууд хийдэг байхгүй. Би нөгөө Монголд кроссфитийн фитбокс дээр очиж нэг үеийн тасгал хийж үзчихсэн болохоор яг энэ кроссфитийн тасгал хийдэг юм мэдээд байгаа. Тэр хүн зүгээр ингээд тусдаа нэг юм спиннинг хийдэг заал гэдэг чинь л да. Аэробик гэдэг. Яг тэр заал хүн тусдаа бичлэг үзээ цээжилсэн юм шиг байна. Тэгэл ерөөсөө ингээд кроссфит. Чамд яг одоо энэ сэтгэлд одоо юу гэдэг энэ аз жаргалыг спорт нь өгч ирсэн үү? Өгч ирсэн. Фитнес ямар мэдэрсэн юм? Ямар мэдэрч байна? Амар гоё ирч хүчтэй болсон юм санагдаж. Би ингээд бүгдийг чадах юм шиг санагдал. Өглөө хамгийн гол нь өглөө тасгал хийх юм бол надад тэгж ирч хүчтэй. Орой ингээд ажил таашны дараа хийх юм тийм нормал. Миний фитнесээс бол би амар өөр таашаал авдаг гэсэн. Өөрийгөө толон тардаг болчихдог. Би бол тийм тойрон байлын тах. Би л фитнес яваад өөрийнхөө цээжийг хараад бигээд гэж хэлсэн. Тийм наач нөгөө генетик ген тань шүү дээ. Хичнээн амар хичээлээчсэн тийм натурал хүмүүс ч нь бол тийм амар хүчтэй болохгүй учраас тэгж биш. Тэндээс би бол ингээд булчин өвдөхөд гоё мэдрэмж авдаг гэсэн. Тэнгүүтээ өглөө очичоод амар гоё бэлтгэл хийчихэл усанд оруулах гэхэд ажил нэх гоё бүтэд байгаа санагдаж байна. Тэгээ ер нь аяг цоглог болчих. Тийм амар гоё ингээд. За одоо тэгээд өөр төсөл ханамжтай шүү дээ. Та ч одоо усын спорт юм ааш шиг тийм. Үгүй. Тийж байж болохгүй юм чинь бас. Яг зөв усан бассейн усанд гоё ингэ байх хэрэгтэй. Яагаад чи фитнес дээр чи чинь бас нэлээ удаан юу яасан шүү дээ. Хичээл нэг үзсэн шүү дээ. Тэгээд одоо чамд яа чинь фитнесийн талаар битээр сайн ялдаа шүү дээ. Тэгэхээр хамгийн гоё яаж байгаа фитнес дээр л байна битээр. Тэгсэн чинь чи яагаад усын спортоор илүүчээ. Юун давуу байна. Яг энд давууч байсуулч аль альтан давууд л байна, суултаал байна тий. Тэгээд яг нөгөө хуу хүний онцлос хамаараад бас ингээд фитнес чи өөрөө бас том аваа зүйл. Бассейн чи бас гоё. Яг зөвөр том зургаар харах юм бол энэ ч бас нөгөө өөрөө өөртөө цаг зав гаргаж байгаа бас нэг хэлбэр. Тэрийг одоо фитнесээр гаргаж болж байна, фитбоксээр гаргаж болж байна, тэгээ кроссфитээр гаргаж болж байна. Бассейн орж болж байна зөвөр. Яг одоо энэ нөхцөл байдлыг хараад үзэх юм бол нөгөө бассейнд ингээд хэсгэлээд яг нөгөө хуучин талаас нөгөө илүү одоо юу гэдэг ингээд нөгөө
яг өөртөө тулж ажиллах, яг л өөрөө ганцаараа одоо сэлэх юу ч бодохгүй бахын тулд айгүй төмөрөг болчихдог байгаа юм. Фитнесийг бас нөгөө би хоёр зүйл нь бас мэдэргүй ахaltaа. Гэтэ нэг илүү бассейны тал дээр болох илүү хамуулах юм л да. Одоо юу гэдэг ингээл нөгөө чи наад захын нэг хөлөрөх юм бол ус нотолох хөлөр чинь гой сэлэн сэтгэл санаа хамуун тайвшин. Би өөрөө бэлгийн ордоноос болооч тэр юм уу усан дээр хайдаг дуртай. Тэгээ би ч өөрөө хамгийн гол нь ягаад усын спортоор явдаг байсан гэхээр уснаас амар айдаг байсан. Тэгээ яг усанд ингээд ороход ер нь хэд энэ тэнд ингээд нөгөө хөвсгөл далаад ч юм уу эсвэл нөгөө усны уур явах ч юм уу энэ тэнд сэлэхэд амар уснаас айдаг байсан байхгүй. Тэгээд ер нь оюутан багтаа ер нь айцаа даван туулыг гэсэн тиймэрхүү зүйлийг өөртөө зориулаад тэгээд анх бассейнд орсон чи живцсэн байхгүй. Хамгийн анхны бассейн ороход айгүй олон ингээд юм уу живч чадчих гэдэг ч бас аюулс шүү. Айгүй олон ингээд юм зүц тэгээд нүсэж чадахгүй тэгээд ингээд дуншиг ингээд ханаас наалтаад явж байгаа. Тэгээд хөл хайлтаа доошоо орноод ингээд живг шахаар бүгшгсэн байхгүй. Би бодсон байхгүй юу ингээд гоё сэлдэг болыг хөнгөөр мөсөл ямар нэг авар хантаац явдаг болыг гэж бодоод тэгээд нэг бассейнд явж сурах гэж үзэл бас явж байгаа. Одоо бол нэг мэлхийгээс илэн араа дална, өврөө далах гэж чадахгүй. Гэтэ гоё санагддаг шүү. Тэгэхээр миний бодлоор бол хүн өөртөө нөгөө хөгжих цаг зав байгаад тэр зүйлээсээ өөрөө ингэ тийм кайф энэ хаз жаргалын гормоныг ялгаруулад ингэ явах нь өөрөө амар гоё юм шиг. Яг тэр зүйлийн үн цэнийг би сүүлийн үед нөгөө одоо ингэ гэр бүлийн байдлаас юм уу айгүй цагуу болоод л мэдэрж ин л таа. Хууч одоо үүдээ ганц бий байхдаа бол нөгөө юу л энэ цаг зав хэлсэн учраас нэг амар нэг үнэлж өгдөг байж. Одоо бол гарсан цаг зав болох нэг амар үнэлдэг болчихсон. Үнцэнтэй байх. Тийм одоо бол үнцэнтэй айгүй үнцэнтэй болж байгаа. За ингээд ерөнхийдөө бидний ингээд ихний подкаст яриа бол ихэд дуусах сотог орж ийн. Тэр манай подкаст жоохон entertainment юм ярьж чуу. Кино спорт хоёроо дуусах. Ерөнхийдөө бол яг зөвхөн entertainment болсон байх. Entertainment амар өргөс сэдв юм тий. Амар тийм. Би зөвхөн цааш хоёрын шатал ярьлаа. Тийм олон ярьж бас дөгөж эхэллээ л ярьлаа. Тэгээ бидний ингээд энэ ярианы үнцэг бол ерөөс ингээд нөгөө бидний ингээд юм залуучууд тий тодорхой хэмжээний бизнес гэдэг зарим нь ажил төрөл гэдэг юм залуучууд бас санаа бодлоо хаваалцаа хоорондоо ярилцаж байгаа юм бас цаашдаа бас хийж байгаа подкаст мань илүү илэрхийлгүй илүү судалгаанд суурилсан илүү одоо энэ мэргэжлийн түвшин болж хөгжих байхаж бодож. Тэгээ манай подкаст нэр байхгүй, оролцогчийн нэр байхгүй. Яг ингээд одоо манай подкастыг бид нар өөрсдөө ингээд жишээ нь энэ дуусны дараа сонсох юм бол яг 3 өөр өнцгөөс ярьсан байна. Яг тийм. Би тэгж бодоод сууж байна л та. За тэгээд буцаад entertainment руу ороход ер нь одоо нэг зүйлийг хоорондоо ярилцаад ер нь тэгээд дуусгаж бодож байна. Буцаад entertainment руу орцоо. Та хоёрын хамгийн сүүлд үзсэн киногоо яриад ер нь ямар санагдсан бэ? Ямар кино үзсэн? Би л өчигдөр бол нөгөө юу үзсэн. Зөв яг киног өчигдөр тэр нөгөө нэг Монгол кино үзсэн шүү дээ зурагтай байсан. Хормын даашинцтай бүсгүй. За нөгөө драмын шинийг нь драма тийм. Нөгөө Батмаа л. Тийм Батмаа шинээр нь болсон. Яг тэрний өмнө Бэйтс мотел үзчихсэн. За хамгийн сүүлд кино театр чинь Джон Вик үзээд Аладдин үзсэн юм. Яг хамгийн сүүлд үзсэн кино ч Хормын даашинцтай бүсгүй юм байна шүү дээ. Ер нь сэтгэл ямар хөө байсан. Монгол кино ч чинь бас чамд ямар мессеж өгөө? Чамд таалагдсан уу? Ганц мессеж өгсөн. Шинэ аягүй сайн жүжигч юм байна гэдэг мессеж. Тийм зүгээр яг жүжигчдийн ингээ хараад байгаа шүү дээ. Тэгээд шинэ их сайн жүжиглдэг. Тэгээ хоолойных нь над хоолойных нь их таалагдсан. Гоё жүжигч юм байна. Би одоо яг үзэг болох бас яг нэг шүмгэлж чадахгүй юм. Тэрнээс кино зохиол мөхөлийн хувьд бол яг одоо өөр ямар ч кино тарьцуулах тийм. Яг үнийг би чамаас нэг юм асууж байгаа. Нэг юм асууж байгаа. Ингэдэж шүү дээ. Кино шүмжлэхээр кино хийсэн хүмүүст ч ярьдаг шүү. Тэгвэл чи кино хийчихэд кино шүмжлэж ярьдаг шүү. Энэ тал дээр ямар байшаартай. Яг та тэгээд нөгөө үзэж байгаа өнцгөөс юу гэхээр уусаа төгс бүтээлийг шүмжилж байгаа шүү. Кот өнөөдөр дэлхийд ашиг болоод ямар юм болж байгаа. Айгууд шүмжлэгчтэй. Тэгэхээр шүмжлэгч байж ш тэр кино дахиад ашиг болно. Тэр киноны эсрэг сцен өвчиж. Тэгээд тэр киноныг амар олон шүмжлэгч байж иж байна. Тэгэхээр хэрвээ надад нэг кино зохиосон үеэрээ тэгээд дэлэх юм бол миний ачаар танай кино илүү олон хүнд хүрэх шүү гэж л. Тэрнээс биш би кино хийж заавал нэг хийж чаддаг хүн шүүмжлэн гэсэн үг биш. Зүгээр өөрийнхөө үнцгийг тайлбарлана. Гэхдээ тэрийг яаж шүүмжилж ийн гэдгээс хамаар. Чи энэ болохгүй энэ ерөөсөө айгуу тэнийг байна гэдэг биш. Зүгээр ийм байвал гоё ч юм уу эсвэл миний бодлоор ийм байна гэд хэлэх юм бол гоё шүүм. Тэр зөв шүүмжийг бол яа тийм тэр кинон дээр баг тэр кино газарт орчлоо муулахад. Тэр кино надад таалагдахгүй гэж бодсон шүү. За өөрөө ч миний хувьд би амар тийм entertainment биш юм. Хамгийн сүүлдөө би кино үзсэн байж та. За эндгэм үзсэн юм. За эндгэм ямар санагдсан? Эндгэм үзсэн. Гэтэ би Японы кино театрт үзсэн.
Тэгээд баг ойлгоогүй. Чи англи хадмалтай доо. Тэгээд хэл нь Япон. Тэг хэлээр Японоор орсон. Гоё ярьсан багтай. Шалт тэнэг авчирвал. 5 секунд гэсэн багтай. Гоо яг нөгөө ингээд Японоор ингээд Japan English гэдэг шүү дээ. Тэрний сонсоо бүр нөгөө нэг инедим кино үзэж байгаа санагдаад байна. Өөр Монгол дээр нөгөө нэг олноор гараа өргөө гэж хаалга маалга шүү. Тэгээд яг Тони Старк өгөх гээл ингээд баяртай гэлээ саяанаараа. Тэгээд өгөх гэж байна шүү дээ. Яг тийм шал тэнэг мэдэж шүү. Гэхдээ яг тэр киног баг би сүүлийн 30 минутыг л зүгээр өмнөх нь үзэхгүй байж сүүлийн 30 минутыг үзсэн бол бүгдийн тэр чигээр ойлгосон байна шүү. Амар их нуршсан яа. Киног зүгээр 4 үсгэн ерөнхийлж тийм шүү дээ. Кино God bot ерөөсө бүгдийг нийлүүлж байгаа. Энд гэм зүстэй бас гоё кино. Номер бол халагдсан. Надад бүр ихний юмсыг хутаа зүгээр. Зүгээр л яг сүүлийн 30 минутыг үзэхэд яг нөгөө Infinity War жоох онцгүй төгснө. Одоо бол Infinity War жоох гоё юм шүү. Чи бүр ингээд ялагдаад тэгээд бүр ингэж дуусчаа шүү. Бүр яг Infinity War-ыг үзээд энд яг end game шиг л төгссөн. Captain Marvel тэр хаана тэр юу яах юу Captain Marvel бол яг уу. Тэр кинонд яаж гарсан юм? Үүр ролт тэр кинонд Tony Stark-ыг аварч юм. Thanos-ын том одоо хөлгөн онгоцыг Marvel руу устгасан. Зөвлөлт гаргаж ирсэн. Thanos яг snap хийхэд Marvel бодсон шүү дээ. Тэгээд энийг яг нь дахиад цаг үеэрээ явах юм бол тэр чинь бүр өмнөх үеийг хаалгаад байгаа учраас ёо. Тэгээд энэ кино ч өөрөө яг нэг цаг үед биш ингээд өмнө хойд ороод ингээд явцсан байгаа шүү дээ. Тэгэхдээ боддоо End Game ч өөрөө Marvel-ийн сүүлийн 11 жилийн хугацаанд хийсэн кинонуудыг хооронд нь базаад нэг дүнэлтэнд хүрч байгаа. Энд чинь ингээд 11 жилийн хугацаанд том төслөө өгсөн шүү дээ. Монгол улсын төсөөс хэд 10 дахин илүү нэг зүйл өвний дүнгийн төслөө өгдөөд ингээд кино хийгээд одоо энэ дөрүүдийн хөгжүүлэлтөнд тус бүрдээ хийгдээд хооронд нь огтлцуулаад тэндээсээ дахиад ингээд кино гаргаж ингээд хийгээд энэ үр аягүй том зүйл байна. Тэгээ бидний бас ингээд энэ нэрийн үед одоо энэ супер баатаруудтай кино хөгжөөд бас аягүй том болчихлоо. Өөрөө нэг төрөл байхгүй байсан. Миний хувьд бол энэ End Game бол маш их таалагдсан. За чиний Thanos бол ямар юмс би миний хувьд John Wick-ийг үзсэн. John Wick би үзмээр ганцаар үзсэн. Чимэр өөр аим. Тий, John Wick болохоор ерөөсөө энэ нэг түүх зохиол нэг чухал байх шаардлагагүй. Тэр кинонд ерөөсөө action ерөөсөө тэр байгаа. Хутгатай. Одоо Keanu Reeves ч одоо баг л миний баг хор үеэс кино жүжигчин байсан. Өөрөө 90 оны аваад 2000 оны их үеийн аваад тэгээ сүүлдээ дахиж кино оруулаад хөл тавиад гарч байгаа. Тэгээд энэ John Wick гэдэг чинь өөрөө 1 2 дахиад 3 ангитай. Одоо 4 дахин нутгүй хийгдэн гэсэн шүү дээ. Тэгээд энэ кинонд ерөөсөө би тэрийг хүний жагдаг киног үзээд нэг зүйлийг айгуу ойлгосон. Ерөөсөө энэ одоо энэ би хамгаалал урлагад дээрээс энэ одоо Галзевский энэ хэрхий эзэмшигний талаар бас айгуу самар болсон. Тэгээд сая сүүлийн анги жүжиг зурлагыг айгуу юусан юм шүү дээ. Тий, жүжиг зурлал. Юу н 2 дугаар ангиас эхлээд нөгөө барилдад халуугаа айгуу гарч ирсэн. Тэгвэл яг тэр тулгааны юг сайн анзаарах юм бол айгуу болгоод шин тулгааны юм гарч байгаа. Гэтэ бас их харгис. Тэрийг бол бага насны хүүхд үзэх боломжгүй. Жирэмсэн ихнэр юм уу эмгтэй хүндлэнийг үзэх зохимжтой биш. Надад бол таалагдсан юм тэр морьтой хэсэг. Тий, зөв. Зүрчээ дотор юу байгаа тэр золж байсан морь унаад хотын годон зав. Тэр морь айгуу. Би дараа маргааш үзье. Айгуу кул. Сахаа тоомсог хар морьтой тий. Айгуу кул шүү. Кинэцж байгаа. Гү тэр чинь айгуу кул. Тэр үнэхээр гоё шүү нэрэ. За үзээрэй. Тэр киног үзээ. Одоо өргөдөө ямарс гаашлага байна. За энэ чи 50 минут өнгөрцсөн. Бараг ингэ цагийн подкаст хийж байгаа. За тэгэхээр манай Mass podcast маань ингээд энэ төрөд өндөрлж байна. Ер нь бид нар бас цааштай гоё ингээд тийм өөрөө өөрсдийнхөө ингээд тийм төвчүүлсэн санаагаар хоорондоо ярилцсан. Тухайн үеийн ус төрний эдийн засгийн талаар ярилцсан. Ер нь эрэгтэй хүн тэ одоо эрэгтэй хүмүүс одоо энэ одоогийн залуучууд бид нэр яг ямар санаа бодолтой байна гэдэг тэр зүйлүүдэд хоорондоо тусгаалгаа ингээд чөлөөтэй хоорондоо ярилцах юм байна. Тэгээд бидний бас цаг зав гаргаж сонсож байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Subscribe хийгээрэй. Тааштай амар хэрэгтэй юмуд яа. Манай өнөөдрийн төлөвлөгч зөвчнөр ингээд нэргүй 3 оролцлоо. Нэрийг нууцлаа. Одоо хоёр бас ингээд төчлөө биелээ бас. Тэгэл орчлонгүй үе түмэн подкаст дундаас зүгээр хамгийн энгийн подкаст ойлгохыг л хичээлээ гэж. Тэг уусаа энгийн юм гэлээ шүү дээ. Энгийн подкаст. Тэгэл 3 найз сууж байгаа л ярьж. 3 найз сууж байгаа. Цаашид 30-уулаач уж магадгүй, хэдүүлээч уж магадгүй тийм учраас. Хэрвээ сонсоол ах юм бол сонсоол юм арай л тий. Сонсоол юм бол би та нарт одоо ингээд
амар хэрэгтэй юм За мэдээллийг. одоо бүгдээ дараагийн ярилцсан сэдв бас шон тодорхой болчихлоо. Тодорхой болчихлоо дээр гэж. Юу ярилцсан зүг? Юу ярилцсан дээр. Залуучууд дахиад чөлөө цагаараа хоорондоо ярилцаж болж байна. Entertainment-ыг бол ярихгүй такс. Яа дуусахгүй юм. Дээрээс нь би өөр entertainment юм шиг байна. Надад тайм. Чи яг юу ярив? Гоё стресстэй сэдв ярих Улаанбаатар хотын төлөв. Болно шүү дээ. Тий, стресстэй сэдв. Өөрөөсөө бүр хэсэг алкоголын хэрэглэг ажиж байна. Тэгвэл хідүүлээ нэг бол ингэж бодлоо. Сэтгэл зүйн талаар ярьж болж байна. А тэгээ тий, сэтгэл зүйн. Ер нь одоо энэ бизнесийг юм ажиллаж байгаа явж байгаа тэгээд юм эрэгтэй хүмүүс сэтгэл зүйн хооронд ярьж байгаа. Тэгвэл дараагийн подкастыг зүгээр сэтгэл зүй гэх бүр амар ерөнхий юм. Бизнес сэтгэл зүй гэж болно. Тэгээ баг насны сэтгэл зүй гэж болно. Хосуудын сэтгэл зүй гэж болно. Эмгэг сэтгэл зүй гэж болно. Эрүүл сэтгэл зүй. Өөрсдийнхөө одоо байгаагаас ажиллаж байна тийм үү? Тэгээ гоё материал бэлдэж ч юм уу те. Окей, сэтгэл зүй. Толгойд байгаа юм шиг яриад болно шүү дээ. Ямар нэгэн бэлдсэн байх юм шүү дээ. Тэгнээс би бэлдсэн мод кино бэлдэх ухаангүй гэж бодож байгаа. Бодож зүгээр subscribe. Нэг коммент. За ингэж төгсгөө. Баярлалаа.